энэ офтек гэрэний асуудал ер нь тэгэл нууцаас ил гаргалаа гэдэг нэг фичгнэл тэгэл чимээгүй болчлаа л доо. Яг үнэн хэрэгтээ энэ офтек гэрээ чинь жилийн дундаж дисконт нь одоо зах зээлийн үнээс 32% байна шүү дээ. Өөрөөр хэлбэл эн чинь доллараар жилийн 32% хүүтэй санхүүжилт авсан л гэсэнтэй адилхан байхгүй юу? Тэгээ энэ хэмжээний ийм өндөр өртөгтэй санхүүжилт аваад за яг хоё тийм өндөр өртөгтэй санхүүжилт олдсон юм бэлгүй. Гэхдээ энийгээ ингээд үр өгөөжтэй юм санхүүжүүлээ тэр нь 32%-аас өндөр өгөөжтэй байсан бол бас нэг өөр хэрэг. Гэтэлтэй баахгүй мохор дали төмөр замтай. Тэгэхээр энэ асуудлыг яг хоо одоо Эрдэнэ таван толгой удирдлагын төвшөнд ярдггүй маа гэхэд энэ бол их хурл байнгын хороо одоо төр засгийн хэмжээнд ярих л ёстой асуудал шүү дээ. Одоо та нар гэрээгээ энэ офтек гэрээнүүдэд бийлүүлээд яваад байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр цоцолж болдгүй юм уу энэ гэрээнүүдэд? Одоо энэ төлбөр энэ жилдээ 32% одоо үндсэндээ хүү төлдөг энэ гэрээнүүдэд зогсоож болдгүй юм уу? Энэ хэмжээ нийл танаад илүү орлого ашиг олж ирнэ шүү дээ. За офтек гэрээтэй холбоотой захын офтек гэрээтэй холбоотой гол төмөр зам төслүүд байгаа. Энэ төслүүд бол тухайн үед үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол улсын их хурлын засгийн газрын шийдвэртэй энэ гэрээнүүд байгуулагдсан юм байна лээ. Тийм учраас би одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл улсын их хурлын засгийн газрын өмнөөс би энэ гэрээг ингэж тавих ёстой гэдэг юм төгөл гарна. А би онцгой төглөм тогтуулсны дараа очиод бол энэ гэрээний офтек гэрээнүүдтэйг бол өөрчлөе гэдэг асуудлыг бол удаадаар тавьсан. Та нар энэ нэгээ би ам нөхцөлтэй гэрээг чинь хил нөхцөлөөр шилжүүлээ. Энэ дээр хилцээд орё гэдгийг бол удаадаараа бод групт бол асуудлыг нь бол тавьсан. За яг энэ дээр бол нөхдүүд нэгэнд байгуулагдсан гэрээ мэрээ бид бол үйл ажиллагаа ажиллаа хийгээд ер нь дуусах шатандаа орсон юм явж хагаад энэ асуудлыг хэрвээ ингэж босгох тавих байсан юм бол бид энэ гэрээг хийх байсан уу гэдэг асуудал яригддаг юм байна. Нөгөө талаа энэ бол санхүүжилттэй асуудал гэдэг хэд удаа энэ асуудал бол ярьж ирсэн. За ийм учраас бид ямар зарчим баримтласан бэ гэхдээ за энэ гэрээнүүдийг бид нэр хуцааг нь бол ингээд дуусгаруулсан гэрээнүүд цуслаа цуслаар явсан. Тэгээд цунхахгүйгаар. Тэгээд сая хэлдэг ер нь бол энэ офтектэй холбоотой гэрээнүүдийн асуудлууд бол буураад бол одоо нийтээ 3 төсөлтэй холбоотой 3 гэрээний л асуудал байна. За зарим нэг компаниудаа тэр нүрс байжуулах үйлдвэрийн барьж байгаа энэ офтек гэрээтэй компанидаа бид хилцээрд орсон. Нийтээ 90% нүрсээр 10% мөнгөөр төлөх байсан гэдэг нь хилцээрд орж байгаа бид нэр 70% нүрсээр 30% мөнгөөр гэдэг дээр бол тохиролцож бол ядч бид нэр 20% бол нэмэлт бол өөрийн талд ачтай ийм байдлаар бол юмнуудын шийдвэрлэх байдлаар юмнууд нь бол ингэж хилцээрд бол ороод явсан байгаа. Тэгэхээр бол яг бид бол ажиллаж ажилласан. Тэгээд яг тодорхой төвчн тухай бид бол асуудал хийсэн. Мөн энэ дээр бас үндэсний аудиттай газраас бол бас энэ дээр тань нөхөн төлбөрийг бас нэгжлэх ёстой гэдэг ийм байр суурийг бас бид нар хэлчихсэн. А бид бол аль болох хилцээрд ороод эдгэр дээр бол гэрээний нөхцөлөөрөө өөрчлөх гэж бол удаадаараа үтсэн. Тэгэд бол ойлголцоог учраас яг нэг компанид ойлголцоо сая хэлдэг 90% нүрсээр 10% мөнгөөр гэдэг бид нар 70% нүрсээр гэдэг байдлаар ойлголцож чадаад энэ байжуулах хөлтөр барьж байгаа компанитай бол тохиролцоод бол ингэж явж байгаа. За энэ компани зэрэглэн энэ офтек нууцаас гарсан офтек гэрээнүүдийн нийт үн хэд байлаа та нэг сануулад өгөөч. Ялангуяа энэ нөгөө төмөр замтай холбоотой. Хоёрдугаарт ер нь бол ингээд тэр гэрээнүүдийн гэрээ одоо нууцаас гарсан офтек гэрээнүүдийг цуслах үндэслэл хангалттай байгаа юм биш үү? Энд чинь одоо тийм одоо өндөр өртөгтэй 32% жилийн одоо хүүтэй тийм санхүүжилт авчаад төмөр замаа та нар ашиглаж чадахгүй байгаа юм зүт. Энд чинь холболт байхгүй мохор юм чинь. Тэгэхээр эн чинь одоо нэг яг гэрээний дагуу та нарт одоо амлсан одоо бүтээгдэхүүн үйлчлэгийг чинь нийлүүлж өгөөгүй л байгаа хэрэг. Тэгэхээр тэрийг үнэлээд гэрээгээ цоцлаа зогсоогоод тэгээд одоо гэрээнийхээ заалтын дагуу ингээд арбитр арбитр шүүхээр явах боломж байгаа юм биш үү? Энд чи одоо арай л өндөр өртөгтэй боломж алдаад байгаа юм шиг л харагдаад байна л та. За төмөр замын төслүүдээр нийт өртөг нь 3 тэрбум ам долларын өртөгтэй ингээд 5 толгой гашуун сухад төмөр зам 5 толгой зүүн байн төмөр зам 5 толгой гашуун сухад 5 толгой зүүн байн төмөр замуудыг холбох төмөр зам 5 толгой
нүүр сачил логистикийн төв байна. Тэгээд богдхан төмөрөө нийлээ 3 тэрбум долларын өртөгтэй ус үнээс 1.5 тэрбум доллар нь олгогдсон. Тэгээд төмөр замын яг цэвэр оптик гэрээнүүдтэй холбоотой ингээд явцсан байгаа. За нөгөөх нь бол бүтээгдэхүүнүүдэр бий болох нүүрс байжуулах үйлдвэр, загийн ус, гүнээ ус ашиглах, газрын цэц дамжуулах холоо, за 5-7 станц нь арай эхлээгүй. Энэ дөр бол 1 тэрбум долларын өртөгтэй олгосон дүн 236.3 сая ам доллар олцсон. Ийм төслүүд бол оптик гэрээтэйгээр ингээд явцсан байгаа. Тэгээ би яг сая энэ гэрээнүүдтэй холбоотой яг бид нүүрсээр төлбөрийн баруудлах үнийн өөрчлөлт гэж хилцэлд орох гэж бас удаа дараа үтсэлтэй. За 5-7 гашуун суха төмөр зам дээр бол ажил нь бол 87.4%, 5-7 зүүн баян төмөр замын ажил 100% гүйцэтгэлтэй. 5-7 гашуун суха 5-7 зүүн баян төмөр замд олбут төмөр замын ажил 93.7% гүйцэтгэл, 5-7 нүүрс ажил логистикийн төв ажил 14.6% гүйцэтгэл. Бид яг хөө энэ нэг холболтгүй ч гэсэн энэ төмөр замаар бид нүүрсээ зөөгөөд яг тэр 5 гашуун суха чингэрэг терминал хүртэл зөөгөөд тэндээс цаашаа бас бид нар автоэвэр тээвэрлэх байдлаар бас ачаалал хөнгөлөхөнд бол ийм зохион байгуулалттай арга хэмжээг 5-7 төмөр замтай бол хамтраад бол хэрэгжүүлээд явж байгаа. Яг нь зүтгүүрийн хувьд бол хүндрэлтэй асуудлууд бол байгаа. Зүтгүүрийн шийдчих юм бол бид арай тарифын хувьд хямд байдлаар холболтгүй ч гэсэн энэ холбох үртэх хугацаанд бол энийг ашиглаж явах бүрэн болцоотой юм байна.